Нэвтрүүлгийн ивент тэтгэгч танаас ч хурдан хэлбэр Social Pay. За, дээр үед хүмүүс амар ер нь ингээ бөөс гэх нэг сони амтан байсан байл л. Тэгэл манай ээж нэг баг бахта ингээ нэг айл руу орсон чинь ингээ нэг хойморт нэг хүн ингээ толгоогоо үрээд ирнэ гинэ. Үрээлээс чинь манай ээжийн өвөө нь миний хүү тэр ахын хажууд очиж зогсож байгаа гэсэн чинь гэд нөгөө ах чинь ингээ үрээд чинь манай ээж ингээ сонсон чинь ингээ нөгөө бөөснүүд нь алагдаад нөгөө хандаа үрээд чинь чик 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 гэ яваад исэн байлээ. За. За, ер нь нөгөө би өчигдөр ингээ хөвсгөл далайд ингээд зурагт нөгөө ингээд зурагт үзсэн чи хөвсгөл далайд нэг хитэн загас живсэн байна гэсэн. Эд нөгөө тэрийг нь онцгой байдлынхаа аварсан байлээ. Тийм. Одоо загаснуудаа андаж илгээд би энэ зүгээр үү гэж хэлмээр байна. Тийм. А тийм, өнөө өрөө нэг ламнар үстэлсэн гэдсэн. Ламнар үстэлж болох юм байлээ. Бүгд нэг юм чимгүүр ирсэн. Үгүй та хоёр, энэ хүү юуг нь сануулаа, чи ярьдаг юм байна те. Энэ нөгөө мик нь ажиллахгүй байна гинэ. Гэхдээ микрофон Ажиллана ажиллах шүү дүү. дээ. Чи аваад Аван дээр ярьдаа. нэг хоёр дээр дуурдаа. 1 2. Оо, ярьж шít. Чи төө доор Чи нөгөө нэг Монгол нөгөө мэдээ уншихаар нэг доотлолт нэг хүн ингээд идэв шүү дээ. Сая яг тэр шиг байлаа шүү дээ. Нэг нь юм яриад чи нэг сануулагч нь юм болоо гэж бодлоо Бараад шүү. тэр яриараа гэдэг. Нөгөө кино үзэхээр доотлолт сабтайтлтай гардаг чиг энэ ярих юм болоо. Энэ Энэний ярих юм мик нь ажиллахгүй болохоор би сэдрүүгээс сандарсандаа ярьчлаа. Аа, за. Ажиллаж байгаа байхгүй. Угаасаа ажиллаж байгаа. За. За. 100 мянган төгрөгтэй та хоёр цаашаа өргөжлөх үү? Ер нь болио. Сандраа. Одоо найз чи Сандраа. микрофон ажиллаад эхэлсэн. Явчихаа 300 мянган төгрөг нийтлээ төхөө. Тэгээ инехгүй бол яах Инээ вэ? инээ инээ тэр амтай инээ. За, Яг яг инээ. яах юм Инээ. бэ? Инээ. Дараа оролцчих. Үгүй эгүй, одоо оролцчих. Одоо оролцох. За, алга алга шүү, баярлалаа. Амруугаа ойрхон бариарай. За. Чамайг сонсомоор байна шүү дээ. Юу гэж ярих юм те. Чи яг 100 мянган төгрөг хэрвээ одоо авах юм бол энэ ганцаар авах хэмжээний байна шүү дээ те. Тийм чи 150 150 авах зүгээр юм шүү дээ, тийм ээ? За за. За за, явуул явуул. Инээчээрээ тэгээ хүүхд гэж бодоо те. Оо. Инээ. Сая тэр инээчлээ шүү дээ. Инээсээ, инээсээ. инээсээ. Яа. За За, Батаахан амралтаа биелүүлсэн шүү. за, баярлалаа. За. За, одоо ер нь болио. Үгүй үгүй. Явж. Тэгээд авцсан те. Та хоёр чи бизнесмен юм шүү. Жижиг гар илүү өөр жижиг юм яваад Тэр шүү. нөгөө яг 300 мянгыг л авъя гэж л гэж орсон бохоо. Зүгээр зүгээр 500 л үзчих. 500 л Инээ үзчих тий. заяа. Одоо анх анх нэ. Инээ миний ээж. За за За. Тэ. за за, тэгвэл цаг өө. За, миний хоёр дахан зүгээр энэ хэрэг жуум болцохтон дараад бай заяа. За, ингээд нэг хоёр дадлага юм чи ингээд мухар олгодон хүнд ингээ хаалгаа хийх гэдэг нэг нэ. Тэгэл нөгөө ингээд нөгөө хүнд нь ингээ ёо ёо ингээ өвдөд эс чи нөгөө хоёр ингээд хаалгаа хийхгүй ингээд нөгөө ингээ хутан мутан ингээ харж мараад тэг чи жинхэнэ юм чинь орж ирэл та хоёр юу хийгээд байгаа юм бэ? Энэ хаалгаа магалгаа хийхгүй мүү? За, тэгвэл бид хоёроос нэг асуулт асууя. Мухар олгоо хаана гэдэг чи энэ гизрүүн заасан гинэ. Тэг чи хоёр малаа энэ мухар олгоо яг энд нь байдیں гэсэн чи нөгөө нь энэ дээр дарахлаар өвж гин нөгөө юм чинь асууч өвж гин өвж гин гэд. Тэгэл шууд за, тэгэл нөгөө дадал нөгөө мухар олгоо төвнө гэд. Өө, энэ хоёр чинь одоо хагалгаа хийж чадахгүй бол яах юм бэ гэж. Тэгэл яг үгүй муу аав шүү дээ гэж хэлсэн гинэ. Одоо нэг лам байжгаад бааж агаад арчхамгүй болохоор долоовор хуруугаараа арчичаад нөгөө ингээд зэгсэрх гээд чулуун цохиод тэгээд тэрийг өвдсөнд олоод амандаа хийгээд тэрнээс хойш ламнууд баадаггүй болсон. Инехгүй шүү дээ. За. Анх ингэ дэлэх гэж нэлээ хараа суулаа. Тэрнээс хойш ламнууд баадгүй болсон гэсэн үү? Энэ хоёр ярьж байгаа ямар ч утгагүй байна. Зүгээр л өөрсдийнхөө зоригийг харахаар л хоёр нүдэнд ингээд нөгөө юм юм нөгөө хураг шиг ингээд бүр ингээд аа гэх. Бид тэр нөгөө тэнэг тэнэг юм яриад ингээд инээлгчий гэж утсан. За за, одоо ер нь ингээ болио, 500 мянга аваад. Одоо нэг ухаантай юм ярьчих, тэгээ харъя. Одоо ухаантай юм гэж баг байхгүй. Бүгд нэг тэнэг нэмэх 17 жок моглоо. Аа! За, тэрийг яа, тэрийг яа. Гэхдээ яриад дууссан, 500 мянгаыг л авъя гэж утсан шүү дээ. Чи түрүү 300 мянгаыг авъя гэж бодсон гэж тий. Тэгээд та инээ чи ихлээр нь одоо 500 мянга болцсон. За, Одоо- өтөө дахиад инээч магадгүй сая Үгүй, яах яах, одоо болио, ер нь болио. Шунал их тул шулан болно гээд Харин тий. хожигчих яах юм. Чи энэ бүхэл бүтэн 500 мянган төгрөгийн төлөө ганцхан л явахгүй юм яриа үстэй дөнгөж сая. Би энийг бараг чирж байгаа л юм болоо. Тэгээ 500 яаж хуваах гэж байгаа? 250 250 барина. Тийм үү. Тийм тийм. За, одоо ер нь болио доо. За, Ер нь байхгүй. За, шууд цаг нь явууч. Байхгүй шүү дээ. За за тав тэгж яваад хоёр хүүхдийг мөнгөгүй болгочихно. Харин тийм. Явууч, сагна явууч. Үгүй яах юм бэ мөнгө. Яах юм баяр мөнгөнөх. Үгүй одоо та хоёр харин зүгээр нөгөө 500 яг та хоёр кармац одоо тэгээд За. 3 саяд орох юу ярих ёстой вэ тэрийг яриад өгч. За. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Вүү ТV видео стриминг үйлчилгээ тунгаахгүй. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Зөв брэнд. Өдөр бүрийн зөв хэрэглээ Зөв Монгол брэнд.